тэр манай дүү өнийн дэд мэн жоод тэнэг чинь заарайч. Оо, идэхгүй та. Энд бүр идэх юм бодсон. Би бүр чамд хэдэн жил нойлон заасан хэвгүй байлаа гэдэг хэцэл бүр дандаа заасан. Халам минь. Би ус. Хутус. Кам мундаг хутус. Халам минь нэг бол. Ийм бүр миний гарыг манай дүү унах гад байна. Мөн унтулчаа чи. Аваад таач. Та нар бүр энийг хараа өсөж байгаа хаа тий. Усэл бит орж гүсэндээ бас мөнхмэн хараа өсөж л өдөө. Тэгэл ийм биш л гэж байгаа ш. Би бол ингэ юм хийж байгаа бичлэг амар хийх. Сайн нөгөө бодосоо бичлэг хийж яснаа. Дараа нь мартаад. Тэ үргэлжлэн мартсан. Sorry манайхаа. Одоо энэ баг үргэлжлэн гэж бодчихоо. Алиминий үүний талаа нэ. Энэ нь өөртөө гой хөргөцтэй юм биш гэж. Хүлэн гараад ихтэй чи. Энийг япон хүмүүс үдж байгаа бол заавал энэ авч идэрэ гэж зүгвлээ. Ихтэй энэ барай танаар л очиагүй байхаа. Энэ бол Монгол хөл фанс кичэн гэд Монгол хүн хийсэн байгаа. Тэгээд танаар япон хүн үдээ тэгээд Монгол хэл ойлгодог бол энийг танаар авч үзэх хэрэггүй л та. Аймаар хатнах та. Угаасаа сандрал очихгүй. Энэ ч угаасаа Монгол хгүй шээ. Манай Монгол ирчүүл яхаа. Тэр үнэн үү? Яг л дуучилгууд лээ. Ад махмаа яа. Чинээгүй. Тэгэд микрофон дээр жаа хийж байгаа юм даа. Тэр таар бүр сайхан гар. Яасан? Хоёр ингээд. Би нэг юм ачгуула. Би энтэй бол айлхныг авах гэсэж энэ бүр амар таарах гэдэг би ачсан. Тэ айлхныг авахгүйсэн. Чадахгүй. Дараа ээж авахуулах юм бол айлхныг авахуулна. Ее би энэс бүр бай яг баг тус их л юм уу? Эний дүр тандрын итгүү. Арайго энийгээ итгүү бол би хөрөвчн нэгэ дараан далд игээд имээ алуулаад за энийг хөрөвчн дэжээд юм. Нөгөө хөрөвчн дэгээд хөдөөч юм бол надад ч гоё болчих билээ шүү дээ. Мэргэж чи дүүгээр яаж суулга. За, одоо би дүүтэйгээ билгээ мэднэ. Бага хийсэн намайг явчаад ирэхээр нэг идсэн юм миний хас. Үгүй. Тэгэл хэлээд өгөөрэй. Би өөр өчнээ зүгээр дүр. Эвха, тийш очихгүй шүү. Тэж харуулах уу? Би бүр энэс ямар нэгэн багц чигш. Эхлээд нэг шинэ багц. Хайч юу нөө зүгээр.